Амбаатар гишүүний санаачилсан хуйлуудад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байлаа. Ингээд Дарх хотоос дамжуулсан мэдээллийг одоо танд хүргэе. Сар бүр тогтмол тойрогтой ажиллаж иргэдтэйгээ уулздаг улсын хурлын гишүүн Гамбаатар энэ удаад Дархан уул аймгийн 15 багийн иргэд хөдөлмөрчдөд уулзаж тэдний саналуудыг сонслоо. Дархан уул аймагт өнгөрсөн 4 жилд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 60 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдчихэ. Үүнээс эмнэлэг болон эрүүл мэндийн салбарт 3.4 тэрбум төгрөгийн парк шинжилэл, 5 төрөгний тэрэг их засварын ажил хийгдсэн байна. За харин боловсролын салбарт гэвэл 7 цэцэрлэг шинээр баригдаж цэцэрлэгт хамрагдалт 92% болж улсын хэмжээнд тэргүүлж байна. Мөн үүнээс гадна ерөнхий боловсролын чиглэлд 7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт, зам дэд бүтцийн ажилд 40 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил хийгдсэн явдалд Дархан уул аймгийн иргэд орон нутгийн удирдлагуудтай сэтгэл ханамжтай байна. Хүрийн үйлчлэгээний усад эмнэлэг сургууль боловсролын байгууллагуудын талаар одоо гомдж байгаагаа хүмүүс хэлж байна. Тэгээ цаашид одоо оюу толгоо ноён уул тийм энэ асуудал юу болсон бэ гэсэн байдлаар арай өрнүүлж байна. Тэгэхээр хүмүүсийн итгэх бол сайн байна уу? Энэ хурлд бол хэлийн яри сонсъё гэсэн юм аа хүмүүс иргэд мань ирж чөлөөтэй ярьж хэлж байна. Харин улсын хурлын гишүүн Гамбаатарын хувьд гэвэл хүүхд харах үйлчлэгээний тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хууль, компани тухай хууль болон бусад 11 хувилыг санаачлан батлуулсанд дарханчууд баяртай байгаагаа уулзалтын үеэр онцолж байлаа. Залуусын хот цаашлаад Дархан уул аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн Гамбаатарын хувьд ашигт малтмал, бэлчээр цэргийн албаа агчийн тэтгүр тэтгэмж зэрэг хуулийн төслүүд өргөн барихад бэлэн болгоод байгаагаа энэ үеэр онцолж байлаа. Дашин дутхад дарханчууд түүнийг дарханаас гаралтай хүн намт орж даргаар сонгогдсон ажиллаж байгаад талархан ард иргэдийнхэн төлөө улам хүчтэй их зүйл хийж ажиллахыг захиж байлаа.